Хоёр нүүртэн, гурав чантан. Адгийшаа. Ахиад нэг тоглочихъя. Три. Памя. Би энэ ч. Өнөр чинь Адгийшаа. Санаа мууд. Бэртэгчин. Энийг одоо яах вэ? Энийг явуулах хэрэгтэй. Зөв. Хүчээр хөөж явуулъя. Э, болохгүй. Тэрээнд орвол арга мэхээр үзэх хэрэгтэй шүү. Яг арга зайлаа үзэх хэрэгтэй. Хөөш. Наад нэг юм хажуугаа сонсч идэх шүү. Надад нэг ийм арга. Шатаар уруудаа явж байхад араас нь чич үү? Үгүй. Аа, тэгвэл унтаж байхад дээрээ дарчих. Үгүй. Би загас гэд хуулцуу. Үгүй. Өөр дорвитой шиг арга байхгүй юу? Бай. Хэдүүлээ хүчээр аваад явуулчих. Болохгүй. Аа, авч. Авчиж. Бодны. Амтын дадлага дадч хий авчиж. Би авчиж өгье. Чамд мэдэхгүй. Тэгвэл тэр хадагтай өгч. Энэ цэрэг хэтэрнэ Дорина. Чи өөрөө өгч. Би юу? Надад бүр итгэхгүй штэ. За, юу гэж шүү Дорина? Юу юм бэ? Би танд итгэе штэ. Та авч өгч. Аваа чадаагүй хэнд вэ? Та юу? Тачуугда? Тачуугд яах юм? Хулганы хорог юм. За яах вэ хадагтай? Энэ хэд чинь аргаа барахдаа ийм юм сэдэж байхгүй юу? Хоо, аргаа барахдаа. Эрхэм таныг хүндлэх боловч энэ гэрийн эзэн хэрвээ байсан бол гэртээ таныг оруулахгүй л болов уу? Ха! Ах минь танай та. Харж байна. Хаашаа явах юм? Тийм ээ. Та чи яасан юм бэ? Тэнийг яг гэдгийг чинь тэнгэр хүртэл мэднэ. Эцгийг тарчлаа зовоох энэ чинь чамд юу вэ? Юу байна? Ха! Ха! Данис! Зогсож! Ээж. Ээж. Нэ. Хулганы хор! Ямар ч гэмгүй. Яхахгүй. Тэгсэн мөртлөө татвар тэгнэ байхаа. Ээж. Би гэхдээ танай дээр тайрч явчих. Нэг чуурлахаас ч найргүй. Ийм үгүй үнэнийг харин би чамд хэлье. Гэрийн эзэгтэй хойд эх хүн гэнэн хөнгөн загнаж болохгүй. Ухаан нам хоёроор улс амьтныг үлгэрлэхийн оронд. Таалагдахгүй. Элдвээр гоёж, гангалж, өрн таран хийж суудаг. Үздэл чиний буруу биш үү? Хөө. За, хадагтай тэгвэл би танд. Чи зарц хүн. Чимээгийн аядамлал таар. Урт хөлийг нь тайрч урагшгүй явдлын засах ухаалаг шийтгэл чамд дутаад байгаа. Ха! Тийм үстэй их хэмээр юм. Тэгэлгүй яах вэ? Гэхдээ танай тэр зарчим чинь хөгийн лөө Тийш. Үлгэр жишээ хамгийн сайн. Тэрний тухай тэнэг юмнууд элдвийн яриагаар ахуулахад элдв хөрч хорс солбоцолтын. Үгүй тэгээ хэлсэн үг болгоныг нь гэгээн үнэн гэж шүтэн танд үгүй суух хэрэггүй. Таарахгүй байхаа ааштай. Бидний тэрнийг хөөгшүүлсэн гэвэл дэлхий дээр гიშгэх газар олдохгүй шүү. Хадагтай. Юу ч хийсэн ичгүүр нүгэл юм болгон хориг саад тавьчихсан гэсэн ядаргаа. Алхам бүрт чинь үзье болно. Амь насанд нь зөөлдөг бол хэдий та нарыг хөдлүүлээ сургасан. Танай тэр тарч явж тэнгэрээс унаж газраа сургуу гэж энд гэрт гэнэт гараад ирсэн. Одоо өмсөх хувцас идэх хоолтой боллоо. Өөр тэр чи яг юу хэрэгтэй? Хөл нүцгэн ирснээ мэдэхгүй хүн бүхнийг дарлаж суух санаатай. Хоёулаа тэрний минь үгийг авсан бол хуурай юу юм гэж юм. Судар чинь нэмээ үгээгүй. Хувилгаан биш хуурамч амьтан. Оо за. Тэгвэл яагаад энэ айдас чинь танил тал өөрийн хүмүүс тав тухыг нь автуулаад залуу харцуулыг хараад зангуу барьсан юм шиг аашилж байна. Энэ бол яах аргагүй элмийн хадагтайг хардаад байгаа юм шиг. Хоо! Тэр минь дуугаа тэтгэж байх юм бол арга алга байна. Ээж тайван бай. Чи дарах тавьчих юм эргэн тойрных шүүгээ. Хаал хагацтаа гийч цуваа. Хавиар нэг морь тэрэг багшаад өглөгч үрэлгэн хоёрыг чинь өглөө оройгүй яриад байна. Аа? Намайг уу? Явдал учиртай гэж би хэлээгүй. Гэхдээ ярьж байна гэдэг чинь их аюул шүү. Эргэн тойрноо чимээгүй байх нь гэвэл энэ амьдралд чи уйдаж үхэхийн нэрэлтэй. Намайг муулаа гэж яагаад найз нөхдөөсөө нуугдах болж байна. Хэл амнаас ч тэглээгээд хэрэг дээрээ зайлахгүй шүү. Тандил гэж хэлэхэд хадагтай. Хүний хэлхээс айлгүйгээр хүссэнээр амьдрах шиг таатай юм энэ хорвоо та бидэнд байхгүй. Ха! Би өөрөө болсны хүн өөрийгөө гэмээр түлхэх гэж өөсийг цуглуулж өөдгүй яриа гаргадаг юм шиг. Хөөе! Энэ чинь бүтэглэг. Эрхэм хүндтэй хадагтай нар ч энд бас байгаа. Тэрийг би мэднэ хадагтай. Хөөх юм ямар ч тэр болохгүй хүмүүс байдаг шин. Яагаад тийм байдгийг нь ярилцмаар бол хэлэх. Нас нь өдлөөд зүс нь дундаа энэ над хорвоод мартагдсан болохоор үүдээ хагаа томоотой суугаад өөр одоо юу хийх вэ? Тэгээ наадам инээд бэлгэж байхад алив наашаа гэх хүнгүй алаа жидүү наяндаа төрдөг. Тийм чалчаа үгэнд. Эрхэм бэргэн чи өөрөлдөжээ. Үнэн үг сонсох завгүй өмнөд юцунда. Хэлэхүгээ тэмцвэ. Хэнээр ч хариулахгүй хэлээ. Хэрэгтэй хүний гэртээ байлгасан миний хүүгийн бол түмэн. Тань та чөтгөр сүглэж харааж тэрний зүрхийг байгаа. Тарч юу бол тэнгэрийн заяатай. Та бидний замыг гийгүүлэх гэгээнтэн байгаа. Эй, бүгдээрээ тарч юу төлөө дэлбэр. Ухай! За, та намайг шоолж ийнэ гээд байна уу? Би танд шоолуулахаар тэнэг амьтан бас биш. Буруу замаар болоо тээвэл буцахдаа шороо тээл гэдгийг. Баяртай гомор би яваа. Барьцаа тогтой байхыг бодож үзээрэй. Ээж та юундаа яарад байгаа юм бэ? Ярьж суухын арга. Намайг хүн шиг анхаараад наашаа харах чамтай. Тэгвэл таныг гаргаж ирэлгүй яа. За явъя. Хоол байна уу? Эцгийн чинь байхгүй намайг хөөлөө. Пэлсота алив маанаг минь бас алхаад марш урагшаа. Пэлсота урагшаа. Ээж. Ээж. Ганц ч хүн үлдээгүй довтлоод гарлаа шүү. Хэд зүгэн ч чавганц боллоо. Наа чавганц гэсэн магтаалыг чинь чагнаж өөрөө сонссон бол. За ноён. Энэ авхай яах вэ? Аргогийн зүгээр арай дэмжиж байна. Эхнэр хүүхэд ээжээсээ чилүүгэл энэ тарч юу гэвэл тарч юу тэгж хийс. Тарч юу зөвшөөр, тарч юу уур, тарч юу мэн гэ. Энэ түүнийг орч байвал инээ ханиах хэрэгтэй юм байна. Хоолоо идэх хол байхаас аргагүй. Зам заагч гэгээн заасан болгон сонсч. Одоо бүр энэ өнгө болон өмсөн хувцаслан өөрийн хууль дүрмийг тогтоох. Эзэн зарчмын даашинз эзэн гэж баярлаж харагддаг юм байгаа. Ёстой хэцүү байна. Ахаа. Ахаа. Таны үйлдэл зөв болжээ. Би дахиад бид нар загнуулах. Ийм нөхөр маань ирж яв. Яв яв дэшигээ. Яриагаар би саад болж бай. За. Өрөөнд орцгооё. Оо. Ах хүүгийн амрыг. Сайн явж ирэв үү? Тосгоны газар нь тоостой гэж хэлээ. Дарина. Дарина. Хаш Дарина. Оо, уучлаарай ах минь. Орон гэрээр ямар сонинтойг одоохон би мэдээд байна. За Дарина. Эцгүй байсан 2 хоногт маань элдвийн юм гараагүй. Алив яриад. Гарсан ноён. За юу? Өвдөж. Толгой нь өвдөж. Тэгээ дотор нь эвгүүрээ. Хаш Дарина. Оо юу болов? Тачуу өвдөж. Хэн өвдөж? Тачуу өвдөж. Тачуу яа? Тачуу өвдөж. Тачуу. Тачуу яах вэ? Танай гэр тэрэн шиг жаргалтай амьтан байхгүй ш ноён. Оо тийм байх. Цусыг ханах явдал гарсан шүү. Тэгсэн чинь Аа, оо цусыг нь ханчихсан. Аль Дарина. Тарчуу алга биш дээ. Яасан? Юу болсон? Тарчуу яах вэ? Ноён. Элмээрээ хатагтай би үз. Оо, элмээрээ өвдсөн. Харин Ой ой ашгүй. Тарчуу өвдлөө гэж бүр дэмий байгаа. Ашгүй дээ. Оо. Аа, зүгээр болоо. Хавь. Зүгээр болсон. Оо, за за. Маш нэг тарчуу маань юу хийж байв даа? Тарчуу. Тарчуу. Хоёр ят хүн дээр нэмээд бүтэн хоньны гоё идчихсэн шин. Хүү. Сайн байна Дарина. Нэмээд өгчөөрэй. За за. Хатагтай би илаашиж одоо зүгээр болсон. Эрүүл болсонд нь баяртай байгаагаа эр нөхөр нь уламжлаа гэж дуулахгүй. Дуулах юм байна те. А тэгээд гэж бүр. За их баярлж байна гэж очиж дуулах. Гүн шивэгчин хүртэл чамайг даапааж байдаг. Чин үнэнийг хэлэхэд чи ер нь юуд болоод байна даа? Энэ өөдгүй амьтны төлөө өөрийгөө хуурч болно гэж үү? Үгүй чи дэмий хүний төлөө гэр бүлээ өөрийгөө хүртэл мартаад гинэн хөнгөн аашлаад байгаа юм биш үү? Хоо. Бош. О дэндэгүү дээрээ болж байгаа. Тэгээд энэний юуг юм ярих. Та одоо ямар хүн гэдгийг нь мэдээгүй байж яаж юм хэлж болж байна? За яах вэ? Би мэдэхгүй байж. А магадлал сайн таныг Мэдэх. А харин мэдээд ирэхлээр чинь энэ хүн ямар зут гайхамшиг болохыг явандаа та ойлгоно ш. Жирийн хүн биш. Жинхэнэ агуу хүн. Энэ эрхмий чинь үгийг дагасан цаг тэнгэр шиг сэтгэл цэлмэй. Үгүй. Аз шоргоолж шиг хүний орчлон асар өндрөөс харах болно. Өчүүхэн намайг аваад үдсэн учраас өөр хүн болцоод байгаа юм аа. Хачин жигтэй энэ сэтгэл байна даа. Ой, ах үү. Ой, харж явахдаа би яаж танилцаж байснаа танд ярьж байгаа юм байна. Энэ хүн чинь манай сүмд мөргөдөг байсан. А тэгтэл би онцолж анхаарсан. Хажуухан хүн сөхөрч сууж байгаа. Хамаг сэтгэлээ бүр тэнгэр таа. Хавиарын хүмүүс харж ширтэж байгаа ч анзаар. Санаа алдаж гиншин гүлгэрээ. Сайхан мэдмэгээ бүр тэнгэр дөрөв. Гараа зангидаж хэн гэдгээ бодмаар газар үнцэл залбираад байсан. Тэгтэл би өөртэй адилхан тэрний зарцтай нүх солилцож үзсэн. Яасан гэж. Энэ агуу хүн чинь бүр гуйлагчин шиг хачин зүдүү амьдарч байдаг юм. Өө ах мөн. Энийг нь мэдээд би туслаа гэсэн. А гэтэл намайг бүр халгаах юм биш. Үгүй би явахгүй. Үгүй яалаа гэжтэй гэдэг юм чи. Хожим нь яах вэ? Манай гэртээс хойш хомс зүүд авах болсон. Гэхдээ биш. Өө талын агуу дээр явж. Оо намайг авахгүй гэвэл бүр сохорцоос ч үлдээгүй ядуус тараахыг нь үз. Тэнгэр бурхны авралаар энэ хүн чинь манай ах гэр маань цэцэг. А бүр амьдрал маань тайван байх бол. Авгай маань хүртэл асрагч эдтэй. А бүр налиг завсаа бам башиг хатгаж байгаа юм чи. Надад энэ бүр амар байх боллоо. За тэгвэл энэ яах вэ? Саяхан нэг шөнө. Өө санаагүй нэг жижигхэн бясаарч. А бясаа шүү. Одоо тэр нүглийг л амжина гэж тэнгэрт мөргсөөр байгаа өглөө болгож байгаа. А тийм агуу хүн. За болио, боли, боли. Дэмий хүгээр цаг зав бараад явах уу? Би ямар учир ойлгохгүй нэг хүүхэд биш. Дуртай юм чи өөрийгөө хуурч байхаас. За боли. Хадмаа та ингэж байна. Хамаагүй яриад байна шүү дээ. Наад амны хаз оргоор чалчиж байж алдас болов. Алдас болохгүй гэнэ. Таны хаан энэ хараалган хөл таатай үнэн амьдардаг. Аа тэгээд учрыг хэрэгжүүлж боддог нэг нь урагшгүй амьтан дураараа дургаж буцдаг хэрэг үү? Аа! Үгүй юу гэнэ? Өө тэгвэл таны хаан эрхэм ухаан а бүр мэдлэг чадaltaй ингэж газар чи болж байна. А харин амьдралын туршлага аа ухаан заяагаа эрг а тэний эцэг нь би болж байна. Аа Үнэ цэнээ мэднэ л дээ би. А гэхдээ зудаггүй явдалд журамгүй айсны арга самыг үзэж чадахгүй л хэллээ. Юу гэнэ? А юу? Оо яг үнэндээ бол танай тэр тэр чинь лөөгч. Лөөгч. Я. Бош бош. Яач? За суу. Энэ яриагаа боль. За энэ яриагаа ингээд больё. Тэгээ. Харин одоо гэр бүлийнхээ явдлыг ярья. Суу. За. Ой. А болсон. Ха. За яг тэгвэл болсон. Суу шүү тэгвэл. Явалээ төгсөн ам арай мартаагүй үстэй. Мартаагүй. Хурмын өдрийг чи тоглосон. А би юу ч мартдаггүй хүн шүү. Тэгээд яагаад хойшлуулаад байгаа вэ? Арай өөр бодол эргэлзэх санаа өөр чинь байгаа биш вэ? А магадгүй юм. Магадгүй юм аа. Чи хэлсэн амнаасаа гажиж няцах гээд байгаа юм уу? За тэгч би арай хэлээгүй баг шүү. Яг хэлээгүй ч хэлээгүй дээ. Гэхдээ янз маяг чинь нэг л хачин яагаад ч шалтгаангүй байж бай. Ямар хүн яах вэ гэдгээс нь болно доо. Аа. Намайг чамтай ярихыг болиар байсан. Оо, их сайн байна ах. Би тэрэнд юу гэж хэлэх вүлээ? Оо, өөрөө мэдэлтэй та. Агоо! Ороод буцаад ойлгохгүй яриад байгаа. Надад чи дотроо шийдсэн юмстай харь гэж санаа амраа. Ах юм. За. Гаргах шийдвэр маань нууц биш. А гэхдээ ганцхан сэтгэл зүрхээ даръя гэж би бодож байна шүү. Тэгэхээр хэлсэн үгнээсээ гажиж няцахгүй гэсэн үг үү? Унш. Баяртай. Хонгор Валер, энэ хэрэг явдал чинь их зэгтэй болсон доо. Гэхдээ би уулгыг нь үзнэ шүү. Хамгийн тавилаа шүү. Марьяна! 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 Аав чинь! Аава! Марьяна охин чи энд байна уу? Марьяна аав нь орлоо шүү. За, Марьяна охин аав нь сая нэг шийдвэрт хүрлээ. Охиноо хүнтэй суулгахаар боллоо. Хүнтэй суулгах! Оо, чи энд юугаа хийж байна? Хажуугаар. Оо. Дорина. Гар. Энэ оо миний охин өөр хүн байхгүй. Байхгүй. Сайн байна. За, миний охин чинь өрөвч дуулгавартай нинжин сэтгэлтэй. Үгүй өдийг хүртэл үгнээс гардаггүй чинь аав нь мэднэ. Хөө аав минь би чинь Бага жаахан байсан болоод л тэгж байсан биз. А харин одоо өсөж том боллоо. Үгүй цаашид яахыг хэн мэдлээ? Тэр үнэхээр охин нь заяан тийм юм бол хэр зэрэг тачуудыг хүндэлдэг. Үгүй хууль ёсоор хаялж сувал миний охин бол аз заяатай гэж үз. Тийм ээ? Би нээрээ ойлгосонгүй. Хэнийг хүндэлж хэнтэй хууль ёсоор ханилвал аз жаргалаа үзэв гэнэ. Мэдээж охин манай гэрийн их хүндэтгэн тачуутай шүү дээ. Үгүй шүү аава үгүй. Юу боллоо гэж охин нь хуурмаг айлчлах юм бэ? Гэхдээ би бодохдоо хүмүүс Та бодохдоо намайг тачуутай суулгая гэж бодлоо гэж юу? Ой, тэгэлгүй яах. Эрхэм тэр хүний гэргий болно. Оо ингэж би шийдсэн. Болох нэг болох. За, Мариан, худлаа ууж унжиж намайг үгэн болох. Уран үгээрээ ятгаж илэвдэхгүй шүү. Ха. Хэ, би нэг та нарын цаг мэдлгүй дээ. Ой ой ой. Шийдэж байгаа хийж байгаа. Чи чимээ аниргүй орж ирээ. Чих тавьж байдаг. Аа сүлдээ би чиний хүний нүднээс 15 ухаан үг сольж болохоо болиглоо. Би энэ тухай чинь аль хэдийн шивнээ яриа манай тэр тавцсан шүү дээ. Гэхдээ хүний нүднээс далж. Тэгэхдээ би энэ чинь балай юм гэж хэлнэ. Балай юм гэнэ. Хоо. Яасан хэвлүү идвэж. Балай юм биш хонгор. Чин ариун нь энэ. Арай ч дээ та. Ой тиймгээд байна шүү. Та тоглож байна уу? Ой тоглохдоо мантай. Хэзээ ч итгэмээргүй. Орина хэрэг болгож чи итэг. Үгүй. Уур унтуг минь битгий хүргээд байгаа. Ноён том. Тэгэхээр та алаг нүдний цэцгий болсон ганц охин уу? Авирлаж ингэж юунд хөнөө хийх хүснэ вэ? Үн гүзэмхэг үн чин ядууч одоо яах вэ гэсэн. Тэгэхээр хуурга нэвтлэн туяатай хот бол хотой эмчтэй охиноо таягаа тусан ядууд өгнө гэж яаж санав? Танд тэгээ ашиг нь юу байна аа? Ашиг. Бүс Дорина юун ашиг? Үгүй ядуудаа энэ хүний чинь агуу их нь байдгийг. Тэнгэр бурхан сүжигтэй энэ эгэл бидний сайн сайхнаас хүртээгүй. А гэнэн гэвэл энэ л баг. Одоо бол харин гэгээ нэрээ эргүүлж а бүр эртний угсаагаа олж авах болно шүү. Нээрээ эртний угсаа гэнэ. Гайхалтай юм. Нээрээ өөрөө ингэж хэлнэ. Тэнгэр бурхан сүжигтэй гэх боловч энэ л ертөнцийн эрээн барааны нэг. Па. Чи чинь бол цэцэн цэлмэг амьтан байж шүү. Одоо цэгц журамтай амьдрахыг чамаас би сурах болж байна. Үгүй яа. Хэлсэн үг маань хэрэг болж магадгүй гэж хэлж өглөж байх юм даа ноён. За, больё. Энэ тоглоом нэргээга тэгье. Мариана охин. Үгүй эцэг чинь хойно үрдээ хаанаас мөнгө хүсэх юм бэ? Энэ хэлж байгаа маань чамд хайртай болоо. За би Валердаа малцсан байг. Гэхдээ тэр чинь мөрийтэй тоглоомч. Ёстой гүтгэл. Бодож санах юмгүй мөрийтэй тоглоомч л гэсэн үг охин. Арайч. Валер чинь бас ч тэгээд манай угсааны хүн биш юм шиг. Үгүй ярива. Чамтай яриагүй шүү. За ингэхлээр хонгор хүт тэр золгүй Валерийг мартаа. Сэтгэлээр унах хэрэггүй. Харин ч оносон байна. Тарчиудахад сайн. Тарчиуд бол сайхан хань бол. Хазаа хачин тул бүр хажуугаас чинь түшин. Одоо эцэг эх бидний чинь энээс илүү жаргал гэж байхгүй юм да. Аа хойш Дарина. Тэгэж энэ маань чадах юм болов? Хүн чинь дэргэнд нулимс унаж өөрийн эрхгүй зовно л гэж би бод. Чи юу донцоод байна? Аа? Би донцоод үнэн юм ярьж байна. О тэгвэл ярихаа наад дуугаа та. Энэ ч тун таатай байна. Тэгэхдээ бодол маань хэзээ ч хоригдохгүй. Хойш Мария. Чи дотроо бодож байна. Би тэр гадагшаа гаргаад. Үгүй. Чадахгүй. Оо. Энэ бүр эцсийн удаа санууллаа штэ. За охин. Үгүй та ч юм чинь тийм хөнгөн хийсвэр гэгэлзүүр амьтан биш шүү дээ. А бас ч нэг тийм хатуу чанга ч хүн бас биш. За ер нь миний охин ханилцуугаад өөрөө мэдэхээс хойш за юу. Оши яагаад вэ? А? Юу хийгээд вэ? Ой Дарина. Дарина. Таны санааг би зовоосон юм. Тушаас явсаж энэ бидний дуугаа зогсож байгаа юм. Оо би чи худлаа яриад. Үгүй чи ам хэлээ билүүдэд байгаа юм шүү. Чи өөрөө өөртөө юм ярьж юм бодож болохоо больсон юм уу? Аа юм. Ой болохгүй. Болохгүй. Чи намайг нэг юм чинээ тоохгүй. За яах. Оносон шийтгэлийг чинь би одоохон үгүй мэдэв. Оо! Чи бүр хамгаалж юу? Та бүр дайрч байна. Нүгэл биш үү? Мөн нүгэл хийхийг чи үзсэн. Чам бүр цайрлах хэрэгтэй юм байна. Мариана охин өнөөдрөөс эхэлж зарцгүй боллоо. Оо, Мариана охин эцэг харж чи эцэггүй ч болж мэднэ шүү. Оо. Энэ гоо. Чигийн ваха. Ха! Ой. Чи зогсож байна. Чамайг би барьдаг юм болоо. Дарина. Зогсож байна. Болооч. За юу? Тэмэг шивэгдсэнээс болж тэнхээ тасрах нь ганцаараа байж тунгаа. Жоохон гадуур салхинд гар. Аа. Ой. Удахгүй ухаарна гэдэгт аав итгэж байгаа шүү. Мариана, би таны төлөө би үзэлтэй дурдж танд дуугүй өнгөрөөх юм. Тийм явдал суулгах гэснийг нь нэг сонсож суудаг этгээд сонин байна шүү. Тийм хаалт ийм байхад би яах вүлээ дээ? Яах вүлээ гэнэ?. Ямар их хайртайг минь чи мэдэхгүй бол өөр хэн мэдэх юм бэ? Энэ тухай чи сонсохоороо их сонс. Одоо эргэлзэх сэтгэл төрж биш. Эрхэм хайр сэтгэл таны харвал зөвхөн бодол хүсэл юм шиг. Оо! Тэгээд би өөрийгөө бас та нарыг элдвээр малласан болж байгаа юм уу? За яг уу, тийм юм бол намайг орхи. Тэгвэл хайртай юм шиг лээ. Ухаангүй их хайртай. Тэр чинь тань сэтгэлтэй үү? Тийм л гэж бодож байна. Тэгвэл та хоёр чинь ханилан суухыг тэсгэлгүй хүсэж байгаа биш. Аа та тэгэлгүй яах юм бэ? Гэвч бүтэх юм болов уу? Би чинь Тартюфыг бүр харж чадахгүй. Таны хариултаас шалтгаална ш. Тэгвэл одоо надад амиа хорлох нь үлдлээ. Оо! Уухай. Амархан идэв. Гүү учрыг би ерөөсөө ойлгохгүй. Нэг л юм бол үхнэ хатна. Ийм хэрэггүй бодлоор бие хуурч болох уу чи? Дорина, чи ч одоо яаж чадах юм бэ? Энэ хэдлийн шаналал минь наад дотор сэтгэлийг чинь зовоохгүй байна уу? Өчүүхэн ч зовоохгүй. Өчүүхэн, бүр өчүүхэн ч байхгүй шүү. Багж ах юм сандарч байна. Балагтай нүгээрээ харин өөрийг нь хүрчлээ. Дорина, чи намайг зүрх муутай гинэ штэ. Зүрх зориг энд яг ямар хамаатай юм бэ? За. Эцэгтэй минь Валер өөрөө яриг. Ингэхэд би бол сүлд бүсгүй юм шүү. Оо! Их сайхан хэрэг. Нүглээс өөрөө зугтаад нөхөр болох хүнээ гар мунданд хаячихлаа. Тэгээд одоо миний үүрэг энэ хүний ичгүүрийг онгойч намайг орхих гээд байгаа юм уу? Тэгэж ярьж байгаа юм биш. Тэг саад болох ч гэсэн юм биш. Тэмүүлж хүссэн маань энгийн болон ойлгомжтой байна. Тартюфын авгай босох нь өөрсдөө тааламжтай болон аятай байгаа. Юу нэ? Арай. Таныг эртний таалжсан юм биш үү? Ээ тэнгэр минь гэж Эхнэр нь болох гэж байгаа юм. Энээс илүү жаргал гэж хаа Мариана баярлалаа. Оо, тэрийг юм битгий яриад байгаа ч тэр Тартюфтай би яасан суухгүй. Марина, үг хэлээрээ зөвлөгөө өгч чи надад туслал та тэгв үү? Зөвлөгөө өгч чадахгүй. Зөвлөж туслана гэж бидгээ. Хэрэг нь юу вэ? Хийдтэй шаналхаас хойш. Дорина, би тэгээд яах юм бэ? Яахыг би хэлж мэдэхгүй ш. Яагаад гэвэл та хатагтай би юу? За Дорина, эцсийн удаа гуй. Эцсийн удаа. Дорина. Дорина. Дорина! Ой. Эзэнтний санал хүсэлтийн эзэгтэй Тартюф болж тээ. Тартюф. Тартюф. Ха тийм үү? Тэгвэл дахиж нэг ч үг хэлэхгүй. Хаашид тагна уу? Доогилж инээнэ үү? Чамгүй би болох нь байлгүй. Харин би яаж ч магадгүй гэдгийг санаж яваарай. Ой, ой, аа, Мариана. Би яалаа ч гэсэн би одоо таныг их өрөвдөх. Үгүй аашил зангисны бурууд нь та өөрөө шүү дээ. Үхэхээс өөр сайхан юм аа. Тэгээ бас нөгөө балай юм яриад байна. Яа, давхаргаа хоёулаа яг та ярьж чаа. За жишээ. Мариана! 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 Та яахаараа дандаа их тагтаа орж ирдэг юм бэ? Мариана, би сая Тартюф болон таны тухай тун таатай мэдээ сонслоо. Үгүй тэр хүн таны эр нөхөр болох юм. Энэ чинь одоо тоглоом шоглоом юм уу? Аль эсвэл Эцэг минь ингэж тааж байгаа юм байна. Өө, таны эцэг үү? Харин тийм. Харин та юу гэж тааж байгаа юм бэ? Би харин мэддэггүй. Мэдэхгүй. Үгүй та мэдэхгүй байгаа юм уу? Та надад яахыг минь хэлж өгөх юм шүү. Тэгээ. Ерөөсөө та тэр Тартюфтайгаа бушуухан шиг суучих. Хөө. Та бүр надад ингэж зөвлөж байгаа юм уу? Тэглээ. Тоглоогүй биз? Ийм юмар тоглолтгүй. Баярлалаа танд. Тэгвэл хоёулаа хагацъя. Үу. Үу за. Та бүр сэтгэл түвдэхгүй зөвшөөрч гэж байгаа юм уу? Хэлсэн ярьсныг чинь дагаснаас өөр юмгүй. Хөө чаавас. Үгүй за чи харж байна уу Дорина? Хайр сэтгэл гэдэг чинь ердөө л энэ байна шүү дээ. Галзах хөшгийг нь нээчихээр юу байна вэ? Юу байна? Хууран мэхлэлт байж. Хууран мэхлэл, хууран мэхлэл, хууран мэхлэл, хууран мэхлэл. Би таны гуй битгий үлдэж яшаад байгаа ч. Өчнөөн асуулт нь ойлгомжтой байсан. Өөрийнхөөрөө та тэнд хариулсан. Андуурч хэзээ ч үзээгүй юм би. Үгүй та надад аль нэгэн цагт амраг сэтгэлтэй байсан юм уу? Хэлээч. Та намайг өөрийнхөөрөө л бод доо. Хүү. Хүү. Хүү за. За яах? Намайг ингэж боломжлохгүй. Дотод сэтгэлийг минь дотолжтоод авах газар олдтол байлгүй. Хүү, шилдэг сайхан чанартай тань шиг хүн шингэх газар олдтол байлгүй. Тэгэлгүй дээ. Харин мартаж хэрэв заяан чадахгүй бол бараг л таныг зовоох. Хэн хүнд мэдэгдэлгүй сэтгэлдээ шаналж явъя. Би явлаа. Хөө. Их сайхан санал байна. Таныг ч гэсэн таны сэтгэлээ тэгж хадгалж яваасай гэж хүсье. Харин танд хаягдсан сэтгэл зүрхээ би өөр бүсгүйд зориулж чадахгүй л болов уу? Үгүй, өөр бүсгүйчүүдэд өгчих. Бүр бүгдэд нь тараагаад өгчих. Та үнэхээр тэгж хүсээд байгаа юм уу? Тийм ээ. Тэгвэл гүйцээ. Хүсвэл гуйл эндэл гасдалгүй. Хүссэн ёсоор чинь бүх юм болно. Би одоо явж үхлээ. Үхлээ. Аа! Мариана! Мариана! Энэнд би харин ямар ч буруугүй гэдгийг эрхэм та мэдэхээ батаарай. Мартахгүй. Та өөрөө холбоогоо тасаллаа шүү дээ. Тийм ээ, би өөрөө тасаллаа шүү. Бүр баяртай. Аа! Яа! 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 Яах гээд удаад. Дууны шинээр сонсонгүй. Хүү. Дууны шинээр санасангүй. Тэгвэл тань хамгийн сайн сайхан бүгдийг хамтаж ерөө. Валер! Валер! Тонино! Тонино! Уучлаа штэ! Тонино! Валер! Аль ухааны. Яа. Би яг хамтд миний одоо болоо юм шүү. Аль нааш. Яах гээд байгаа юм бэ? Нааш. Тийшээ явах хүсэл алга. Оо, надаас л тэр зугтаад байгаа юм бэ. Тийм болохоор би явъя. Чи хааш вэ? Мариана, нааш. Би явлаа. Нааш. Та дэмий хийж явж байна. Танаа. Ээ, намайг харахад тэр нь дарамт болж л дээ. Би бүр нүдэнд торсон өргөс шиг л болж би л явж үгэдгээрээ үхье. Хүш. Та хааш вэ? Нааш. Би хоёр хуваалтай. Та ичихгүй юм уу? Дорина. Чи сая намайг яаж доромжилж байгааг сонссон биз дээ. Аргагүй шүү дээ. Таны санаа зовхгүй юм. Наад эрхмээ хараагүй юу? Надтай яаж харьцаж байгааг нь тийш. Хөш. Энэ бүгд чинь тэнэг юм. Үгүй таны гэргий болохоос таатай хүсэл танхил авахд үгүй гэдгийг энэ биеэрээ дэнчин тавьж хэлье. Үзэгсэлд авахар таны хүсгээс өөр хүсэл ноёмтонд үгүй гэдгийг андгай. Өөрөө та тийм юм зөвлөчөөд. Өөрөө та тийм юм асуучхаад. Би эрүүл ухаантай байна уу? Та хоёр эвгүй юм болох шахлаа штэ. За, Валер гараа. Яах гээд байгаа юм бэ? Мариана гараа. Яах юм бэ? За ингээд гараа бат. Үүлийн өргөн хайр сэтгэлтэй байж үнэрч нэгэндээ үг хаях юм та хоёр. Урсаар байна уу? Би гэж нэг хардаг ч болоосой. Хайр сэтгэлтэй харгалаа гэж үнэн шүү. Та ч ууртай юм. Барааж госох юм юу ч болоогүй байхад бага хангаж намайг зовоож байдаг. Оо, буруутгаж та намайг зэмлэх нь үү? За, маргалдаж зөрөлдөж хэзээ дамжин ноёдоо. Маний нуруун дээр тарч юу байсаар байгаа ш. Та юу? Тэр одоо яах вэ? За, хэвчээж яах вэ харцсан. Тэнгэр бурхан үзэх. Аргалж болохгүй зовлон биш ээ. Арга зайлаар үзэх хэрэгтэй. Өөрийн эрхгүй найдлага төрүүлсэн. Өвчин зовлон тохиолдлоо. Өнгөц тод хагарлаа. Өөдгүй шинж нэмэгдлээ гэж өдөр хоногийг өнгөрөөх хэрэгтэй. Өөрөө аянаа хучна. Харин та энэ тэрүүгээр тандж суг тавьж мэдэв. Хамт байхыг чинь харчих шүү. Холдож явуулна болохгүй. Одоо бушуу. Хайр сэтгэлээ мэдснээс хойш харин ч одоо тайван явж болно. Төрсөн эцэг минь. Эргэж буцахгүй. Таны тухай бүр сонсохыг ч хүсэхгүй байна. Гэвч энэ биеэрээ би таных эсвэл бүр хэнийх ч биш гэж мэдээрэй. Сонсог хүсэл маань бүтгүүлж. Үш! За, энийг харин битгий шүү. Та тийшээ, та ийш. Баяртай. Баяртай, баяртай. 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 Аа, Баяртай. Баяртай. Чараагүй байж гэж юм бол. Бай, байш. Чи энд юу хийж байгаа? Шууд гараад. Сараа модны багийн хууд сансандаа хүрэхгүй бол аль биеийг минь тэнгэр нэр гэж адгийн шар гэж хэлэгдэх. За, чиний наадыг ойлгон сагсуулаа гэж олон бүгдээр мэднэ. Яаж сүрч болохгүй. Хэрэг явц урах хөтэ. Чи бушуухан гараа. Ойла. Би тэрний амыг тарлах хоёрхан үг хэлчихье. Хэрэггүй, хэрэггүй. Хэрэг явдлыг бололтой үүсгэх. Одоо хойд чинь талж ирсэн. Онцгой чухал яриа байсан шүү. Элмээрээ хадагтай өмнө талчих. Нэг биш удаа гурван. Тэгж их юм бодох нь цаанаа болж ирсэн. Эртнээс сэжиглээд байгаа юм аа. Хүүшээ! Бууж ирэх цаг нь болчихлоо. Үгүй явж яах юм? Тэр тус мал үлдэнэ шүү дээ. Болохгүй, болохгүй. Хоёулахнаа байг. Эй. Хэлгүй юм шиг байж. Ямар ч ханга яриа хэл гаргахгүй гэж чамд итгэв. Яв. Явахгүй. За, Дамис. Үгүй явахгүй гэдэг. Дамис. Явахгүй. Дамис. Явахгүй. Оо, за. Үгүй чи тус сурах юм уу? Ус сурах. Та тэгэхээр хэрэг явдлыг бололтой үүсгэх. Ой, Дарина. За. Та чи. Өргөлийн хэрэгслийг хурааж, өргөлийн зулыг асаа. Намайг хүн асуувал дорд ядууст өглөг тараахаар доод шорон руу явсан гэж хэлээрэй. Гайхуулчих шиг. Гайгүй чи. Надад юм хэлэх гээ юу? Тийм ээ. Э тэнгэр минь гэж. Үш. Энүүгээр чи би яах юм? Над энгэр цээжээ халахлахгүй юу? Ил нүцгэн биенээсээ ичгэд яадаг. Үгүй. Нүцгэн бие үзэж чадахгүй чинь бодоход нүгэл хорвоогоос их айдаг байх нэ. Харин би бол таныг ямар ч байлаа гэсэн хараад нэг сүйж болохгүй. Нэг аа. Чи над амаа татахгүй бол би явлаа. Хэрэггүй. Үгүй элмээрээ хадагтай. Тантай цөөн үг солиё гэж энд болзсоныг л дуулгах гэсэн. Ялтам хадагтайтай уулзахад ямагт би билээ. Эзэгтэй хэзээ ирэх юм бэ? Ирж яваа. Та суугаад хүлээе. Эрхэм таны гэгээн тунгалаг дүр элсэн минь гялалзаж байх болтугай. Халамжтай сайхан үгэнд тань талархлаа. Таны бие илаар болж чадав уу? Та одоо бүр зүгээр болчихсон. Би таны төлөө өдөр шөнөгүй залбирч байсан шүү. Танаас тийм их өршөөл хүсэх гавьяа. Үгүй надад байгаа гэж үү дээ. Би таны төлөө энэ бие гарлагдахад ч бэлэн байдаг. Баярлалаа. Хэн ч байхгүй байгаа дээр хэрэг болгож тантай нэг ногоо ярилцах гэсэн. Та ийшээ суу. Би ч бас тантай эртнээс уулзъя гэж бодож байсан. Хадагтай таны тансаг сайхандтай шохорхосон эрмэлхийнүүд таныг тойрон эргэлдэж байна. Би тэд нарт атаархаагүй. Таныг хамгаалсандаа уурлаж, уцаарлаж байсныг минь уучлан мэдсэн. Мэдээж сайн сайхныг хүсдэг хэлэгч чинь надад эргэлзэх юм албатай. Таны төлөөх сэтгэлийг минь та тааж мэдсэн бол яамай. Та арай л чанга атгаад. Өө, өршөөгөөрэй. Сэтгэл маань хөдлөөд арай л чангатчихлаа. Өвтгөе гэж би зүрхлээгүй юм шүү. Ойлгож. Үгүй та чи яаж байна? Аа, даавны ширхэг үлдсэн юм аа. Даавай зүйл юм байна шүү. Эхэлсэн ярианаасаа холдоод явчихлаа. Сураг сонсвол манай нөхөр охиноо суулгана гэж тантай тохирчээ. Тийм үү? Тийм ээ, тийм. Тийм яриа байсан. Гэхдээ сэтгэл зүрх маань өөр аянд тэмүүлж энэрэл хайрыг өөр хүнээс хүсээд байх юм. Хадагтай нэгэнт нуугүй ярьсных. Үнэндээ таны нууц өгдөс намайг даллаж бодох сэтгэх завгалгүй хамж хонь сэтгэлийг минь эзэмдээ байна. Харин одоо хоёулаа харагдахгүй галаар биесээ ноцоож алдар нэрээ зүрхнийхээ гүн гурваанд дахиж амарлан нөхдөөд сандралгүй амраглаж явбал яасан юм бэ аа? Ямгийн үг ярихдаа та яггүй сайн юм байна. Гэвч ямар ч гэсэн журам таны хувьд хэлсэн болгоныг нь эр нөхөртөө дамжуулж хэлье. Үгүй шүү. Нандин шүү тийм ээ. Хэнд ч та хэлэхгүй. Юу ч та ярихгүй. Үгүй энэ чинь дорд хүн хайр сэтгэлээ илчилж байгаа нь таныг доромжилж байгаа биш хүндэлж байгаагийн тэмдэг шүү дээ. За яах энэ удаа би аргаа хэлэхгүй. Харин та миний энэ өршөөлийн хариуд Валер Мариана хоёрын хооронд боолог тарихгүй гэдгээ амла. Амлая. Харин ч наадахыг чинь амлаж чадах юм бэ? Амлая. Амлаж. Та юу? Цаашаа. Одоо боллоо. Дуугүй явж би чадахгүй. Олон өмнө би гэрч шүү. Дэндүү хууран чинэмүүгийн нүүрний баяг улаар харах царай хэн байсныг хайр цэцэгтэй харуулна шээ. Үй, Давид, хүлээ. Өршөөл үзүүлсэн уужим сэтгэл өөрт нь сургамж болчих магадгүй. Тийм биз дээ. Таны хэцүү байж магадгүй. Гэхдээ танд энийг өөгшүүл толгой тусдаг хүн гэдгийг та мэдэж баймаарсан. Тэнгэр дээдэс гэж эцэг минь тэнэглэж энэ хүнд итгээ. Хамгаа ундарч байгааг харсаар байж баригдсан дээр нь тавьж явуулна гэдэг байж болохгүй. Давид! Надтай одоо ярилцахгүй. Наймаа хэлцэх явдал. Өөдгүй энэ шараас өшөө онцон авах ганцхан аятай боломж гараад ирлээ. Үгүй алиггүй юмнаас хэл ам үсэх. Огт зохимжгүй гэдгийг би одоо ч хэлэх байна. Хэрэв Заяа намайг өчүүхэн хүндэлдэг байсан бол ингэж хэрүүл уруул гаргахгүй байсан даа. Гомдмоор. Хаш болооч. Наа таймшиг. Яа, яаж байна? А? Оо, сэлэг. Нийтээ төрсөн юм аа. Алив. Яа, яаж чамаа. 야! Болооч. А. Алив. Доошоо. Өшөөгөө. Аваа! Аваа! Аш! Та яг цагтаа ирлээ. Үүлийн үрдэн болоо өрчиг үйлдэл дээр нь би сая байлаа. Тэгжсэн би яраа тэрийг эмчлэхийн адил тэр муу тайчуу таны өрлөг шиг. Эхнэрт чинь хайр сэтгэлээ илчилж байгааг би сая сонслоо. Яа вэ? Хоо, яаж ийм үг чи ойлгохгүй ч. Аав, би танд ойлгомж. Тэр гай. Хөө. Тайч. Хэрэггүй. Тийм ээ. Би буруутан хамаг нүгэл бузар булайн эзэн. Та энэ хорвоо дээр надаас муу хүнийг ирээд сураад ч бол гарч байна уу? Гэхдээ зүгээр эрхэм дүү минь хэл. Элдэв башир зальтан зальтан алуурчин дээрэмчин дээрэмчин энэ хорвоогийн хамгийн адгийн шаар гэж хэлсэн ч эмзэглэж байсангүй зү. Харин ч өршөөлийн өвдөг сүвдий. Бурхан минь. Харж байна уу? Адгийн шаар гэж уд. Тэнэг мартамж. Оо, тэр зүлүгээрээ зүтгэж тэнгэр заяадыг гутаа санаад. Аа, Аа, чи адгийн шаар үгэнд итгээд байгаа юм уу? Тэгвэл Алдахаа мэддэггүй новшноо. Айлгаж цайлгуулж дүнгэнэ байг. Аль нас. Хаш. Ямарч зогсож байж. Аа. Өршөөл тэрнийг хэтрүүл гэж өвдөг сөгдөж буй танаас. Аа. Илээ халаг минь. Үгүй ингэл дутаад байсан юм даа. Энийг харж байна уу чи? Аа, тач. Тач. Гисгэлт бусдын зовхийг үзсэн дурвал гимгүйн биеэрээ би тамд унсан нь дээр. Алиггүй. Яа, Би там нэлгээ. Аа. Үгсэж та нар бүгдээрээ нийлээд. Тарч удаа намайг тэрсэлдүүлэх санаатай. Хэдий чиний оролдох тус. А төдий чинээ энэ хүнтэй дотно болгоно гэж одоо хүртэл чи ойлгоогүй. За яа. Тарч минь босч. Наад онгийг чи би ганцхан дараад охиноо хүнтэй гэрлүүл. Аа. Аава! Ээжтэй. Хөөрхий эгчийг та эндээ хүчээр суулгах гэж байгаа юм уу? Оо тэгнэ. Тэр ч битгий хэл өнөөдөр гэрлүүл. Өнөөдөр үү? Тэсүү зөрүүд амьтан цэвэрлэг бол. Өөдгүн мөн новш. Өршөөд ирж тарч би хүнд өвдөг сөгдөж уучлахгүй. Би адгийн шаараас асрал энэ л болж байна уу? Ахаа чи өрхрөө зүтгэнэ. Наа амж таглаа. Одоо чи. Айд сөгдөж. Чи су. Ма! Аю! шүү. Юу яалаа гэж чи яв. Чи өөрөө манай тань. Өнөөдрөөс ингэж би хүүгүй боллоо. За яв. Тэгвэл би Өвхөрвөн залгамжлах эрх чинь хаслаа. Аав. Аав. Өвгөн эцэг миний хараачихан түр. Оо, барьц доромжлоно гэнэ. Даажтай хэнэг гэж аз чинь зохиочтой ч. Арай удсан бол энэ үг хаалт шиг няцшгүй. Тач. Яаж вэ? Тач. Яалаа гэж тэр вэ? Муу муухай мунхаг явдалд тэтгэж хариуллаа гэж тэр үү? Ядуу дорой өнчин хүмүүст ямагт тусалж байсан гэж тэр үү? Тач. Юу байлгүй дээ? Ой! Яаж вэ? Аа, тач. Үгүй сэргэж үзээрэй найз минь. Аа! Үгүй таныг аюулгүй би яах болж байна? Тоос гороо хөдөлгөж явсныг ч хэрэг гараа. Тай буюу хандам ашигт. Үгүй. Ингэж байж таарахгүй. Үзэгдэх сураггүй танил минь. Оо, та тоглож байна. Та явж болохгүй. Би явъя. Та явж болохгүй. Үгүй би явъя. Болохгүй, болохгүй. Та явж болохгүй. Намайг үзэн яддаг. Эднээс л нэгэн болно шүү. Хоо. Өө эдний үгэнд чинь би орохгүй шүү дээ. Та эхний удаа тэсэн. Дараагийн удаа тэвчихгүй шүү дээ. Эднэр таныг үгэлээ оруулах даалныг оруулна. Хоо. Амлаж байна тач. Хэзээ ч би эдний үгэнд орохгүй. Амлая. Ах минь. Эмэгтэй хүн гэдэг чинь ганцхан ирмэг эрчүүдийг атанд оруулж чаддаг юм шиг. Гүү дайггүй тач. Тангараг таны. Оо хэзээ ч тэхгүй. Аа. Оллоо. Үгүй тэр сүүзүүрүүд амьтан амыг нэг үсэн тагч. Тэнцэх ганц хүний өө залгамжлагч чаа болгоё. Хэнийг гэж та бодож байна? За хэл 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 хэлж мэдэхгүй байна. Хэн хэнээс илүү хүн хүнээс дотно ирээдүйн хүргэнэ болгоё хайртан. Харин та зөвшөөрч байна уу? Тэнгэр дээдсийн тааллыг тэрсэлж би чадахгүй юм дээ. Оо, за болох юм. Хордож атаархсандаа эднээс цугулдаж л байна. Харин холбогдох бичиг баримтыг би яг одоо бүрдүүлнэ. Амьтан хүний хэл амнаас аргалж яаж гарахыг би мэдлээ. Өнөөдрөөс хойш Элмэрэ хадаг тантай нэг дор хэзээ ч уулзахгүй бай. Хош таж юу яадаг гэж энэ вэ? Та өөрийгөө шийтгэсний оронд намайг шийтгэв. Аль ма ма яа яа. Юу яа? А? Өдөр болгон уулз. Шөнө болгон таар. Үгүй. Ам хилээ билүүдэж араа шүтээ хамарчид байна. Тех тусмал сэтгэлд минь амар байх болсон таж. За би одоо явж байна. Бүх бурууг танд оноож бус толноороо шүү гэж байгааг танаас нуугаад би яах вэ? За яах вэ? Дамис таныг гүтгэж тоогүй юм хийж дээ гэж бодъё. Гэхдээ төрсөн гэрээсээ хөөгдөх гимнэл хийсэн гэж юу? Эрхэм та чинь үлгэр жишээ үзүүлж чадах Христос шашинтан гэдэг үстэй. Тийм л юм бол хэрэг дээр нь үзүүлээд тэнэг хархүүгийн нүглийг тэнгэрийн өмнө наминчилж эцэг хүүгийн хэрүүлийг эвлэрүүлж туслах юм биш үү? Дамис муу санах юм даанч надад байхгүй. Эвлэрүүлэх талаар би өөрөө ч бодож байна. Гэхдээ ийм явдал тэнгэрийн таалалд нийцэхгүй. Энэ хархүү багтахгүй. Хэрвээ Дамис эргэж ирээд хэв нэг энэ гэрт амьдрах юм бол хүн амьтан миний талаар юу гэж ярих бол? Гэмээ мэдээд муу ч гэсэн байна гэж гэрт гадаагүй ярьж шүү дээ. Үнэндээ таны наад тайлбар чинь үнэмшил төрүүлэхгүй юм байна. Үгүй тэнгэр бурхны тухай тэгэхлээ олон юм яриад яа. Яах гэж тэр билээ? Гэрийн эзнийг гэрээс нь хөөжхөөд эд хөрөнгийг эзэмшинэ гэдэг тэгээд тэнгэрийн таалал чинь нийцнэ гэж юу? Эд юм шуналтай намайг энэ хөрөнгийг авсан гэж хэлэх хүн нарт ертөнцөд байхгүй. Буруу хүний гарт орвол бузар замаар орж болдгоо юм штэ. Тийм л нүглээс хамгаалах гэж энэ хөрөнгөнд эзэн суухыг би зөвшөөрсөн. Хэрвээ та надад итгэхгүй байгаа бол би бүгдэнгийг нь ядуус тараагаад өгч. За яах вэ? Дамистай нэг дээвэр дор зэрэгцэж байж болохгүй болсон юм бол та өөрөө учраа мэдэх хүн тайван зайлчихаж болохгүй юм уу? Тэгэхгүй бол та шившихээс зайлахгүй шүү. Эцсийн эцэст би таныг нэрээ бодооч гэж хэлэх бай. Өршөөгөөрэй эрхэм ээ. Миний мөргөлийн цаг болсон байна. Муу зальтай залиг. Ахаа. Юу бол? Дахиад би дөнгөвч шиг боллоо. Одоо яах вэ? Харж байна. Эцгийнхээ шийдвэрээс болоод Мариана элийн балай болчихлоо. За энийг маань зовлон бас дахин эрхэм та бид туслах. Гэхдээ одоо Арагон эзэнтэй энэ гэрний олуулаа бид ам санаа нийлж байгаа хахир санааг нь ятхан буюуч хатуу бодлыг нь ятаах юм. Байз. Хэллээгээ тэрний бодол өөрчлөгдөхгүй л дээ. Үгүй тэгээ яах юм бэ? Яах вэ? Ерөөсөө тэр хоёр нүртэй амьтныг шалиг заваан зангал ноёны нүдийг хийч. Зөв. Яаж тэрийг нэг л хүн чад. Дори начаад. Нэг шээ. Тааж. Гудамд гарлаа шүү. Гудам яах болж байна? Яах юу? Арагон эзэнтний өмнө шалиг заваан зангал дийлэх гэсэн. Арагон эзэнт бүгдээрээ харсан юм чинь. Ахаа! Бондо түр. Хуйлцгаж юм. Та та. О та та. А тун та та. Мариана охин минь. Аав нь чамд сонинтой. Магадгүй миний охин бол таамаглаж байгаа биз. Маш чухал гэрээн дээр гар үсэг зурчлаа. Жаргаж яваарай охин. Чадах бүхнээ хийлээ шүү. Ха. Вэт. Аргон. Аргон. Аав минь танаас би мөргөж гуйя. Алдаж охиноо битгий хөнөөлдөө. Тард юм эхнэр болж би чадахгүй. Тэгсэн нь бүр амиа хорлосон минь дээр. Амиа хорлоно уу? Хөө. Аргон, Аргон би эмэр шүү. Аргон. Аргон. Ноён. Аргон. Аав одоо надад ганцхан хүсэл байна. Увсанц нарын татанд сууж энэ насаа барахыг эзэн минь та зөвшөөр. Хүч гэлэн бодох тэр сайхан. Тийм шүү дээ. Аль бос битгий маяглаад байгаарай. Охин минь илүү дутуу үггүй нэг эцгийнхээ үгэнд сайн хүний гэргий болоод. Яаж болох вэ ноён тоо? Дөрийн та бусдын хэрэгт хушуу дүрж яваа. Бушуу эндээс чи зайл. Энэ Аргон. Хэрэв та миний зөвлөгөөг нэг сонсдогсон бол ха. Таны зөвлөгөөг дандаа би тааж сонсдог байсан. Тэгээд яа? Дандаа болж бүтэхгүй шүү. Энэ удаа харин тэрнгүүгээр чинь болъё. Аргон! Би үгээ олохгүй гайхшаа барж байна. Тэр үнч найз чинь надад юу юу гэж ярьсныг хэрэв. Үгүй. Үгүй самуун зандаа дийлдэж сайрхаж бие тоосон хүн. Салхи шиг дийгдээд ирнэ. Дуу. Хөө. За яа. Тэгвэл үзье дээ. А харин залиндаа чи өөрөө орооцолдож бүр завхарсан юм болно доо. Тийм юм болох нь ч болно. Харин тэр нь би биш. Тэр тархи чинь байх болно. Аха, Марьяна, хоёр түр гарч бай. За, ширээн доогоор. Ширээн дугаар юм. Очиж одоо би ширээн дугаар авах юм яа. Заавал нуух хэрэгтэй. За болж үзье, би хараад л сууж. Хонгор минь чиний хажууд үнэн төрхөө харуулахгүй шүү. Тийм болохоор заавал нуугдах хэрэгтэй. Үгүй тэгэхгүй бол чиний хувилгааныг тоглоомдоо татахын тулд үгүй эхлээд би жаахан өдөж аялах болно. Үгүй тэгэхгүй бол надад хандхад эмээж баахан хулгаж мэднэ. Өөрийгөө золиос нь гаргасны төлөө харин өөнтөглөж дараа нь битгий шүүгээрэй. Ош оч. Тэгтэл ширээн. За. Эрхэм таныг дуудлаа гэж Дорина хэллээ. Энэ үнэн үү? Дуудсан. Харин миний бие өвдөд та үзээд өгөхгүй юу? Энэ өвсний өмнөөс хандлаа болж тэгээд гайгүй. Энэ тус болохгүй юм шиг байна. Та үнэхээр сүрхий өвдөжээ дээ. Үнэхээр өдөр шөнө. Яаж байна хатагтай? Энд болсон явдлыг эрх биш хоёулаа санаж байгаа болохоор эргэж дурсах хэрэггүй. Урагшгүй дамис намайг сандаргаж учир явдлаа ч олохоо байсан. Харин энэ удаа чимээгүй өнгөрч энэ нөхөр маань танд улам ч их итгэх болж. Үгүй бүр өдөр болгон тантай уулзаж байхыг өөрөө надаас шаардах болсон. Сэтгэл зүрхэнд минь та дотно болохоор сэрэмжгүй энэ бололцоо надад таатай. Та чинь саяхан шал өөр юм яриад байсан биш билүү? Шал өөр юм гэнэ. Эмэгтэй хүнийг мэддэггүй юм уу даа бурхан минь. Арчаагүй тийм үгэн бамбай цар адгуур зүрх догдолж байдаг. Тэгээд ч таны зүрх хоёр хуваагдвал тал нь надад андахыг чамлаж Марианатай таныг суулгахгүй гэж махран зүтгэж байгаа гэж та одоо болтол ойлгоогүй шүү. Та надад талтай байгаа юм биз дээ. Ачуу. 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 Гэхдээ энэ баяр жаргалын хажуугаар бас эргэлзэж, тээнэгэлзэх юм бас байна. Юу тэр вэ? Юу ч биш дээ. Цааш тэр та юу хийгээд байгаа юм? Сайн ширээ байна. Сайн ширээ. Та нааш хурдхан хүрээд ирэхгүй юу? За. Ээж. Би явчих. Үгүй би явчих. Би явчих. Үгүй би явчих. Үгүй би явчих. Би явчих. Очлоо шүү. Хоёулахнаа байгаа юм байна тийм үү? Хоёулахнаа. Нааш. Та нааш хурдхан. Иймдээ хүрсэн бол хэрэг гаргаж биднийг буруутгахаар түмний нүдэн дээр хийсэн нүгэл нүгэл болохоос далдуур хийсэн нүгэл нүгэл биш шүү дээ. Танай нөхрөөс айн гэж юу? Тэр итгэж шүтгэж тойрон харсан ч хараагүй юм шиг, үзэж үзээгүй юм шиг л байх хүн шүү. Тийм ч л магадгүй. Тэглээ ч гэсэн хашаад ир. За яа, харчхаад ир. Хамуу. Одоо л ойлголоо. Оо шаар. Үгүй одоо хүн хэлбэл хэр үнэмшин. Харсан ч хараа үзсэн ч үзээгүй гэнэ. Яагаад вэ? Сүүлчийн нүдийг байж энэ сүүлчийн хэрэг юу вэ? Хүн яахлаараа ийм хүндэн зэгдэг болдог байна. Хад ихээ! Ээ! Ау! Эргэн тойрныг хараад ирлээ. Эндхийн чалга хоёулахнаа. Зөвхөн хоёулахнаа байна шүү дээ. Хувь заяа хоёуланг нь шагнасан байна. Тэгсэн байна. Тайл! Та өөрөө ирээд тайл. Би харах дуртай. Би тайл болох дуртай. Мөшгөөд ир. Тийм үү? Очлоо шүү. Нүдээ. Ноён Чулум намайг хугалчихсан байж. Аюул санвар ингэж миний бодож байсан. Нүгэлгүй сэтгэлээ яаж хараад байна очих вэ? Оо. Эхнэр охин хоёрыг маань надаас салгаж их та доромжлох санаатай. Үгүй. Шалиг үчилжгээ чинь ширээнд дор сонслоо. Дахиж нэг ч үг сонсохыг хүсэхгүй. Наад хугацаа хүмүүс. Хуурамч дүр үзүүлэхээс аргагүй болсон юм. Худал үгийг минь мартаарай. Та энэ шулмын үгэнд итгэлээ гэж юу? Битгий дургас. Яг одоо манай гэрээс тань ир. Гэр орондоо оролцоол. Гэдэс гаргасны шан хорт мод могоо байж байгаа. Яг одоо зай. Яагаад вэ? Чи зүгээр үү? Чи хуцаамс. Яа. Одоо хоёулаа. За тэгнэ хаач юу. Аа. Нааш. За овгор минь. Үгүй. Онош. Я, я. Хэрэг явдал иймдээ хүрсэн бол хэн нь энэ гэрээс явахаа үзье. Хууль ёсоор энэ хөрөнгө хэнийх вэ гэдгийг батлаад өгсөн цагт тэнэг муухайгаар гүжирдсэнийхээ хариуд тэнгэрийн гисгэл хүртэцгээе. Юу? За би явлаа. Маргааш гэхэд миний байшин сулалсан байгаарай. Юу яриад байгаа? Энэ тань ч би хэлсэн бүгд үнэн. Юу? А та бид одоо гэрийн эзэн биш. Нөгөө хайрцаг яалаа. Нөгөө хайрцаг. Ямар хайрцаг? Бадралаа хэлмээр хайрцаг дагаад яв. Ямар хайрцаг? Арно! Би чи хаашаа ингэж яарад байгаа юм бэ? Хаашаа? Хаашаагаа би өөрөө ч мэдэхгүй байна ах минь. Тэгвэл тэмдэлгүй сууж ярилцъя. Тэгээд нэг шийднэ шүү. А дүү. Бас би. А шүү суу. Гэхдээ цаа чинь баларсан юм болоод тачив миний хайрцгийг авчлаа. Байз. Тэр хайрцаг чинь юутай болоод тэгтлээ сандардаг билээ? Юутай? Юутай гэнэ? За, үнэнийг хэлэхэд ах минь. Анд нөхөр минь оргож босгож явахдаа тэр хайрцгийг онц эдгэмшлэж надад үлдээсэн. За, тэр хайрцагт байгаа бичиг баримт баригдвал би баларна. Бүр шоронд орно хаа. Шоронд орно! Тийм ээ, шоронд орно. Нэг 15 гомн солих. Аха. Үгүй одоо би яах вэ? Гэр орондоо оруулж суулгаад гэдэс гаргасны шан хорт могой байж байгааг хаа. За, зөвлөгөөгөө хэл. За, ахаа. Хүүш. Ахаа. Оо. Үгүй би баларлаа штэ. Шоронд орлоо. За тэгвэл гүйцээ. Шоронд оръё. Дамис, Дамис. Аав! Үгүй би юу сонсов? Гоо мушаа таныг сүрдүүлээ гэв. Тэглээ миний хөө. Чихэндээ чи дэлхийн арга. Миний хөө. Аава. Гоо мушааны танхай зондон дараа өшөө гомдлогч нь би яаж өгөх. Тэр мөн аавыг л бүр гэрээс нь хөөж бай. Хош миний хөө. Тэр байтугай элмээр хүртэл оролцсон. Аав! Би танд их хэлээ үстэй. Гэхдээ зүгээр. Гавлыг нь хагалсан гэхээс гармаа загтаад гай тарих багт. Зөв. Тэр муудаа тийм бөгөөд би яавал. За болоо боль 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 боль. Нааднаас чинь залуу цус чинь шингэн байна. Амаа татаж үз. Хүч хэрэглэж хүн айлгадаг хуучин цаг өнгөрсөн гэдгийг хүү минь чи мэдвэл таарах. Одоо тэгээ зүгээр суух юм гэж юу? Тийш одоо л цаг нь. Үнэн. байжээ. Та ч би мэдэхгүй л байна шүү. Таагаад байх хэрэггүй өрөө минь. Танай гэр ихэд тэр хүн тааламжгүй байдгийг эх нь мэдсэн. Ха. Хов живнээс чи дэмий хардаж байгаа юм. Ха. Хов живнээс. Үгүй яалаа гэж тэ ээж. Үгүй би бүр өөрөө харсан. За энэ яах вэ? Бид мэрэг хүртэл оролдож байна штэ. Харин Хахлан гач хороогүй. Хамгаалах бамбай байдгүй мөрний Ихэд чамд эртнээс хэлдэг байсан. Ээж. Үгүй би ширээн дор байж бүр өөрөө харлаа гээд байна. Өө ширээн дор байгаа хэрэг үү? Алив. Одоо юу гэж байх вэ та? Бүр минь баттай сайн мэдэх хэрэгтэй байж тээ. Баттай сайн гэж би өөрөө харсан чинь зөв харж таараш. Минийхөө буруу харжээ. Зөв харсаа. Минийхөө буруу харсан байна. Зөв харсаа ээж. Минийхөө буруу харсан бай. Зөв харсан гэж. Харсан бай. Оо, оо, тэгээ яаж зөв харах вэ? Аа? Үгүй ингээд лавлаатай харах юм байгаа. Ингээд бүр батлаатай харахгүй юу? За, би тэгвэл танд бүр заа. Лавтай сайн харуулъя ээж. Ай, ингээд байж ирсэн. Хээ, буруу харсан байна. Буруу харцаа. Оо, тэгвэл бүр ингэж. Аа, яаж энэ яриа явахгүй. Агуу сэтгэлтэй тийм хүн чинь. Агуу формод оруулах гэж аль ч ухаанд мартахгүй өрөө минь. Биш ээж. Үгүй дахин дахин танд хэлээд байна штэ. Ээж. Ээж. Оо, даачтай та нар. Ёстой ээж минь юм даа. Над чи сэтгэлээ мэр дуугаа хураа. Йоо. Йоо. За ямар вэ? Амар байна. Та юу оо гэдэг та бидэнд итгэхгүй байсан байна. Одоо танд итгэхгүй байна уу? Олчлон гэж ийм л юм даа. Оо. Оо, ээ, за одоо болно даа, болно, болцгоо, болцгоо. Хоосон яриагаар цаг алдаад яах вэ? Нөгөө мөн хоосон надад чумал аюултай шүү. Хожоо тань үдэхийг бодъё. Зөв. Яах вэ? Баярлалаа. Хэн ирснийг мэдэж а хүнтэй бол уулзахгүй шүү. Яа. Эрхэм дүүгийн амар хийгээрэй. Эзэн ноёнтой чинь уулзахыг айлтгав. Эзэн ноёнд нь тун завгүй. Хүнтэй уулзах. Ах нь ердөө цаад болохгүй 15 хаан л үг солино. Аятайхан мэдээ дуулгах гэж байгаа аргыг нь олоод хэлчих. Та ингэхэд юу хүн бэ? Золиг мэдээ зогсоод байлгүй зоригтойхон очиод эзэндээ танай найз Тарчуфас таатай мэдээ авчирлаа гэж хэлчих. Тарчупа. Ноёнтоо. Гадаа нэг тахилч болсон долигоноор амтан ирчин. Таны найз Тарчупа таатай мэдээ авчирсан. Таатай мэдээ! Эвлэх яриа уу. Түр хүлээ. Эцэг нь хүртэл сонсъё. Үгүй яалаа ш. Би тосъё. Суу. Амрыг айлтгая. Алтан босготой нүлзийтэй байж авралт дээд тэнгэрийн ачлалд багтах болтугай. Амрыг айлтгая. Хүнгийн нэг хамаагүй хүн ч эцгийн чинь зарц явсан хүн билээ би. Оо, та танихгүй байгааг минь өршөөч та учраас таниул. Алдар нэр минь Лоёс, алба шүүхийн гүйцэтгэгч. Даруухан энэ албаа айж ичилгүй даруй 40 жил залгуулж байна. Өчүүхэн энэ зарлан дуудахыг ойрын биеэр ардуулахад баяртай байна. Баярлалаа. Хаш! Зарлан дуудах. Үгүй яахлаар энэ зарлан дуудах байх юм аа? Эдлэл хөрөнгө мөршүү зайлуулж энэ байшин түргэн суллах шүүхийн тогтоол биелүүлэх болсон. Одоо тэгээд би орон гэрээсээ зайлах болж байна. Шүүхийн тогтоол гэдэг шүс үсрэхийн нэр биш дээ. Аа, миний тагоо. Оо, За, өршөөгөөрэй ноён том. Та бид нарт нэг хоногийн хугацаа өгч. Оо! Энэ бүр таны хувь тайлбан мөршөөж таныг л бодож хон сунгая. Хатуу чанга шүүхийн тогтоолыг харин нэг өдрөөр хойшлуулъя. Гэхдээ би эндээс явахгүй. Гэр оронд чинь хяналт тавина. Яа тэр явдаггүй билээ? Энэ бол ёсгүй дийл юм эрхмүүдэд гай тавихгүй. А цаанаа өөр яриа гаргаж цаг алдахгүй байхыг зөвлөе. Та наад гувайгүй зангаа татаж ярина шүү. Тийм шүү. Эрхэмтэйд хамаагүй эцэгтэй чинь ярьж байна. Учир мэдэх ухаантай хүн бол уулгалаш лам маргахгүй. Улсын хуульд эрсдэхгүй дээ. Энэ хүнийг хараад байхад игээл уйлш шиг байгаа. Ялтай хүнд ч гэсэн гэр үдэх ял байдаг юм штэ. Та ер нь ингэхэд ташуурын нам данцаж үзээгүй байх аа. Алив энэ хүүхдээ чимээгүй болохгүй бол тогтоол бичээ шоронд хийчихнэ шүү. Энэ байшин одоо эрхэм тавьчих бий болсон. Бичиг баримт нь жин тан хичнээн мар. За өнөөдрийн хувь та боллоо. Өглөө болсон биднийг орхич. За яах вэ? Баяртай. Заяа жаргал ч юм болох. Оо, тэрийг чамайг тэр далчуудаа чинь цуг тэнгэр нэргэх болтугай. Гамлыг нь алаагүй баярлаарай. Тийм ээ? Ой, хэрэг дээр нь би хэнийг тэжээдэг байсан байна. Харсан уу? Ой, харав уу? Ой, харсан юм уу? За одоо болно доо, болно больцгоо. Эрхэм дайсан. Эрхэм дайсан. Холли. Эрхэм дайсан. Энэ мэдээг танд дуулгах надад хэцүү боловч эргэж буцах арга алга. Ан нөхөр минь надад албаныхаа нууцыг задалж байж энэ явдлыг итгэж хэлсэн. Үгүй нөгөө хар хулгайч тайчуу хаанд хүртэл очиод танд байгаа нэг нууцыг тагнаж олсноо хэлчихэж байна. Энэ хэргээр ялын тогтоол бэлтгээд цэрэг цагдаа дайчлаад таныг одоо баривчлана гэнэ. Бушуухандаа зугталгүй болохгүй нэ. Цагаад цалгардаж яах вэ? Гадаа миний тэрэг хүлээж байна. Бушуухан эндээс дай. За, явж байж учраа олъё. Ямар ч байсан занганаас гаръя. Баярлалаа. Талархлаа илэрхийлж байгаа. Анх ажиллаа танд. Тэгэлгүй яах вэ? Ард тийшээ санаа зоволтгүй. Намайг аргыг хийсэн. За баярлалаа. Аядаж үзээрэй ноёдоо. Аргон хаашаа хэвлээ яарав. Оо. Урвагч муу шаач. Өвөөгүй ялынхаа төгсгөл болгож улаан голыг минь таслах гэв. Чи яах гэж ирсэн? Байшингаа. Ой, энэ ямар. Чи бүр намайг тэжээж тэтгэж байсныг маань хүртэл мартчихсан байж. Үгүй шүү. Би таны тэр тусыг мартаагүй байгаа. Гэхдээ эрхэм Вантны зарлиг надад юунаас ч илүү. Энэ зарлигийг биелүүлэхийн төлөө би итгэлт нөхөр, эхнэр хүүхэд, ээж аавыгаа гар дунд нь гаргах бүхий л энэ бие гарлагдахад ч бэлэн байдгийг. Бадришаа! Бид чинь Ахоо! Хуурамч Зүгээрээ Бурхны өмнөөс буруудах сайхан байдаг. Бузар хараалуудыг чинь бид ч нэ. Ямар агуу их сэтгэлтэн бэ та? Яаж бурхны тухай үг чиний амнаас гардаг байна? Сайхан юм сандгүй байна. Гэвч өөрөө тэрэндээ хэр үнэн юм бол доо. Хамаг амьдрал зайлж болох хариу нь ямар бэлэн байдаг. Чи бас чимээгүй. Энэ хүмүүс Вантны илгээсэн цагдаа нар. Одоохон таныг баривчлан онц зэрэгтэй тушаал энэ хүнд бий. Тушаалыг гүйцэтгэв. Бүгд сонсоцгоо! Тушаал биелүүлэх тухай та таныг баривчилж ганцхан даруй өгөх зарлигтай яваа. Эрхэм таны Аргагүй. Тийм ээ. Гямдан дуу. Яндан Би чи яалаа гэж тэр вэ? Яагаад гэдгийг та мэдэхгүй байна гэж юу? Эрхэм. Эрхэм та санаа буу зов. Эргэлзэх аюул одоо байхгүй. Шиг мэдэгдсэн. Ичнүүргүүд өөр болжээ гэж бүхэн амтанд тунгаан болгоосон. Эрхий санаанд нь танд үүрэг тавих гээд өөрөө түүнд ороодолсон байгаа нь. Аль хэдийн нэрээр барихыг бодсон юм. Энэ бол алдартай, худалч, хуур мөнгө залжаамтай байгаа. 9 хоногийн хэлэлцүүр бүр хэдэн бодино болно гэж. Хуурамч мөнгө хуудуутай хэргийг газар дээр нийслэх гэж би ирлээ. Эрхэм дээд манднаас таныг өршөөж сүр аюултай гэрээтэй цуцалсан. Би их баяртай байна. Юу вэ? Ад давшаа вэ? Эдрээдээ энэ хэргийг энгийн шинэхийн санах гэж. Хогчин болох нь эндээ хогийн лөөрч юм ба. Хүлэгч өглөө баярлалаа хэмээн. Таарсан шийтгэлийг авахдаа л авна. Тэрэнд орвол хэд хүндэтгэл хайраа илчлэх ёстой тэр хүндээ л илчилнэ. Айлаагүй таны зөв. Айччих аюул ард хоцроод байхад алгаж би юунд дэгдүүцэн. Эрхэм манданд одоохон бараах. Үгүй энхрийн үрсийнхээ хувь заяаг нь даатгая. Даатгая! Сайдоргийн сургуулийн театрын сургуулийн жүжигчин хүүхдийн театрын жүжигчдийн дөрвийн Б курсын дипломын 2 дахь уран бүтээл Францын алдарт зохиолч Жан-Батист Мольерийн Тартюф ирээдүйн жүжиг. Цагтаагийн даргын дурд Батбаярын Магад Эрдэнэ, Бямбасүрэнгийн Энххангай. Тэжигбаатарын дүнд Бүрлбаатарын Сэвжидмаа, Соёлын дүнд Очирхуйгийн Наранбаатар. Марьянагийн дүнд Энхбат төгсийн Тэмүүлэн, Валерийн дүнд Батхишгийн Пүрэвдорж. Тэрнээ талагтай дүнд Пүрэвдоржийн Баасансүрэн, Кижонтын дүнд Цэрэнбагтын Урднасан, Дамисын дүнд Энхзаяагийн Сумъяабазар, Доёногийн дүнд Хүрэлсүхийн Ганцсүрэн. Элмэр хадагтай дүнд Эрдэнэбатын Батчимэг, Аргоны дүнд Батхуягийн Ганцсүндэр. Тайлбар зураач Батзүйгийн Ундрал, Эрдэнэбатын Батчимэг, хөдөлгөөний найруулагч Сайханбаярын Анарбаясгалан, дууны найруулагч Баяраагийн Нандин Эрдэнэ, Наранбаатарын Төвшин, Пүрэвсүрэнгийн Одхүү, гэрлийн найруулагч Төгсжаргалын Нарандэлгэр. Жүжгийн ерөнхий найруулагч Батжаргалын Амарбаясгалан. Шүүхийн дүрд Хүрэлсүрэнгийн Одхүү. Энэ бүхний дипломын уран бүтээлийг хүргэсэн гэж барьсан Дэлхэм улсын таксын гишүүд болон эцэг ноёд эцэг эхчүүд оюутан залуустаа хүлээн талархал илэрхийлье. Соёл урлагийн сургуулийн театр урлагийн сургуулийн жүжигчин хүүхэдтэй театрын жүжигчдийн дөрвийн В курсын хамт олон. За, сайн байна уу, танд энэ өдрийн мэндийг хүргэе. Юуны түрүүнд жүжигээ амжилттай тавьсанд нь яг маш том баяр хүргэе. За, тэгээд яг энэ жүжигээ тавьж дууссаны дараа сэтгэл ямар байна? За, баярлалаа. Сэтгэл бол мэдээж өндөр байна. Тэгээд 4 жилийн хугацаанд сурж мэдсэн бүх зүйлээ энэ тайзан дээр гаргахыг хичээлээ. Алдаатай оноотой зөндөө л хугацааг энэ тайзан дээр өнгөрүүллээ. Тэгээд удахгүй төгсөөж явна гэхээр одоо нүдэндээ нулимстай л байна да. Тэгээд ямар ч байсан багшийнхаа ачаар, анги хамт олонныхаа ачаар тэгээд том жүжигийнхээ ард гарч чадлаа. Дүрээ 3 үгээр тодорхойлбол. Сагсуу, эгдүүтэй, жаахан хүүхэд л гэж хэлье да. Маш их баярлалаа. За, баярлалаа. Миний дүрийн талаар гэх юм бол ер нь амьдрал дээр яг байдаг эмэгтэй байхгүй юу? Яг л тэ сэргэлэн цовоо, яг үнэнч шударга, тэ маш хөгжилтэй яг тийм эмэгтэйчүүд байдаг. За, тэгээд миний хувьд бол гэх юм бол одоо Тартюфын тэ гол үнэн үүрийг харуулахын тулд л гол зорилго маань явж байгаа байхгүй. Тэгээд ноёноосоо ингээд айдаггүй тэ зоригтой мөртлөө айгуу сайхан сэтгэлтэй тийм эмэгтэй. Тэгээд энэ дүр дээр яг ажиллахад бол бид нар одоо дублертай ажилласан байгаа. Тэгээд дублертайгоо ингээд ээлжилж гараа нэг нэгээ хараад тэгээ бие биенээсээ замчаа аваад тэгээ бүтэн нэг семестрийн турш те ингэж ажилласан байгаа. Тэгээд бас багшийн оролцоо их байсан тулдаа л тэгээд аль болох чадхаараа л одоо энэ дүрийг гаргалаа да. За, яг хамгийн сүүлчийнхээ дипломын уран бүтээлийг яг тайзан дээр тавьсны дараах мэдрэмж сэтгэл ямар вэ? Аймар өндөр байна. Айгуу хурдан өнгөрчлөө сая жүжиг. Ингээл бүтэн одоо манайх чинь цаг 40 минутын жүжиг. Тэгээ аймар хурдан өнгөрчлөө. Тэгээ яг тавиал дууссаны дараа ингээл дуусчлаа да. Бүх юм ингээл төгсчлөө дөө гэхээр бас нэг төрлийн жоох гунигтай байна. Тэгээ дахиж ингэж оюутан нас ирэхгүй шүү дээ. Гэхдээ нөгөө талаараа маш их баяртай байна тий. За, танд маш их баяр хүргэе. Баярлалаа. Баярлалаа. Дипломын жүжигээ тавихдаа Тартюф гэдэг жүжигийг зуны одоо сургуулийн зуслан дээрээс яг шийдэж сонгож авсан. Эхэндээ бол Валер гэдэг одоо Марианатай сууж байгаа залуугийн дүр дээр дипломоо хамгаалж исэн бол яг Тартюф дээр яг дипломоо хамгаалсан хүн манай ангид байхгүй байсан. Тартюф дээр явах хүн байна уу гэхэд нь би өөрийгөө сориод үзье гээд багшаа би явъя гээд тэгээд Тартюф дээр явахаар болсон. Энэ дүрийн хувьд бол намайг их сорьсон, үнэхээр их чадвар шаардсан залтай хүн, ер нь заль гэдэг бол ухаантай нөгөө эсрэг тал нь гэж яригддаг байхгүй юу? Ухаантай эсрэг тал муу талаараа болоод явчихаараа заль болоо явчихдаг. Залтай хүн яадаг юм бэ? Залтай гэхээр одоо жишээ нь автобусан дороо хулгайж бол хулгайчаа тоглохгүй шүү дээ. Залтай хүн зальтайгаа бас адилхан тоглохгүй гэсэн үг. Яаж энэ хүмүүстэй би энэ дүр дээр гарч жүжиг дээр гарч байгаа дүрүүдтэй яаж харьцах вэ? Хэнтэй нь яаж харьцах ёстой вэ? Хэнийх нь хажууд ямар байх вэ гэдэг юмнуудыг ингэж яг залтай хүнээр сэтгэж энэ Тартюфын дүрээс ингэж сэтгэж байж энэ дүр бий болсон. тий үнэхээр намайг сорьсон дипломын уран бүтээлдээ ажилласандаа үнэхээр баярлж байгаа тийм миний хувьд маш чухал нандин дүр болж үлдэж байна. Танд маш их баярлалаа. Баяр хүргэе. За, баярлалаа. Үнэхээр гоё байна. Тэгээд ингээд 4 жилийн хугацаанд юу сурч мэдснээ энэ тайзан дээр ингэж харуулсан болохоор бүр үнэхээр маш сэтгэл догдлолтой, баяр хөөртэй үнэхээр гоё байна. За, тэгээд өөрийнхөө дүрийг яг гурван үгээр илэрхийлэх юм бол? Маш үзэсгэлэнтэй, ялдам, ухаалаг эмэгтэй байгаа. За, тэгээд ангийнхандаа болон багшдаа хандаж хэлэх үг. Ангийнхандаа болон багшдаа одоо яг 4 жилийн хугацаанд миний хажууд намайг түшиж тулж надад ингээд намайг улам сайн болохын төлөө намайг хурцалж өгч надад урам өгч байсанд бүгдэнд нь хайртай шүү. Баярлалаа гэж хэлмээр байна. За, энэхүү жүжиг дээр болохоор нөгөө нэг одоо Тартюф жүжиг нь болохоор хошин жүжиг байгаа. За, тэгээд хошин жүжиг гэдэг бол одоо хамаагүй хэтрүүлж болохгүй, үнэн явах ёстой. Тэр үнэн зүйлээс одоо нөгөө нэг инээдэм гарч ирдэг. За, тэр инээдийг гаргахын тулд бид тэд одоо маш их ажилласан байгаа. Ямар ч инээдмийн цаана эмгэнэл гэж байдаг. Одоо тэр инээдмийг гаргахын тулд үнэн байж ич тэр хүмүүст одоо хүрч одоо өөрт нь сургамж болно гэж бид нар одоо задалсан байгаа. За, энэхүү жүжиг нь одоо хуурамч сүсэг бишрэл болоод итгэл үнэмшил гэсэн зүйл дээр одоо зөрчилдөж байгаа гэж бид нар авсан. За, тэгээд одоо хүний итгэл үнэмшлийг ашиглаад хэр зэрэг одоо хүмүүс нөгөө нэг луйвардаж одоо мөнгө төгрөг болоод гэр бүл эд хөрөнгийг нь одоо ашигладгийг харуулахыг хичээсэн байгаа. Одоо тухайн үеийн 17 дугаар зуунд болж исэн Жан Батист Мольерийн бичсэн энэхүү зохиол нь одоо хүртэл Монголд одоо байгаа. Тэгээд энийг нь бид нар шүүмжилж одоо хүмүүст ойлгуулах гэж хэлэх гэж хичээсэн. Оюутнууд маань өөрсдөө бүгдээрээ тайзан хийсэн. Жүжгийнхаа тайзыг бүгдээрээ хийсэн. Хүүхдүүд маань өөрсдөө бүх тайзаа одоо ингээл энэ бүх зүйлүүдийг бүгдийг нь өөрсдөө хийгээд будаж шунхтгаад оёхыг нь оёод ингээд оролцсон нь хамгийн гоё дурсамжтай байна. Тэгээд хүүхдүүд маань уран бүтээл амьдралын замд бас гараад ажил дээр гараад ямар ч зүйлд одоо бас ингээд өөрөө сэтгэлээсээ ажилладаг тийм одоо хөдөлмөрч тийм байгаасай л гэж би одоо багш хүнийхээ хувьд хүсдэг. Тэгээд энийг бас гайгүй аван явах байх л гэж бодож байна. За, мэдээч хэрэг 4 жил гэдэг бол энэ 4 жил угаасаа нэг гэр бүл болоод амьдарч байна гэсэн үг. Энд одоо баяр гуниг, аз жаргал, тэ инээдтэй явдал одоо зөндөө л юм үзсэн. Тэгэхээр мэдээж бид нар яг нэг гэр бүлийн улсууд шиг би одоо хүүхдүүдээс багш болгон л хүүхдүүдээ ээж нь аав нь юм шиг л байдаг шүү дээ. Тэгэхээр бол мэдээж энэ 4 жилийг бид нар сайхан өнгөрөөсөн. Тэгээ манай ангийн хувьд гэвэл нэлээд тийм амжилттай төгсөж байгаа. Яагаад гэвэл одоо ноднин гэхэд 3 дугаар курстээ АТЭК гэд олон улсын театрын фестивальд бас оролцоод ирсэн, сургуулиасаа шалгараад хүн амжилтаар оролцож ирсэн. За, бас ноднин манай бас хүүхдүүд бас нөгөө мөнгөн шпаг гээд тэмцээнд Орос руу яваад бас амжилттай оролцоод бас дипломоор шагнуулаад ирсэн. За, энэ хугацаанд бол сая өнгөрсөн 3/27 бас олон улсын наадам манай сургуулиас зохион байгуулдаг наадамд бас шилдэг бүтээлээр шалгарсан. За, энэ төгсөлт маань бас оюутнууд маань манай энэ ангийн оюутнууд маань маш идэвхтэй. Тэгээд аягүй тийм чармаалттай хичээл зүтгэлтэй байсан. Тэгээ олон сайхан уран бүтээлчид гарах байх гэж найдаж байгаа. Комеди жүжиг байгаа, инээдмийн жүжиг. Тэгээд энэ дээр бид нар ерөнхийдөө яг 2 дугаар семестр эхэлснээс хойш ажиллаж байна. Тэгээ маш олон зүйлсийг өөрчилж, янзалж, сайжруулахыг бодож байгаа. Тэгээд хамгийн best of best л одоо маргааш үзүүлэх гээд бэлдээ байж байна. Тэгээд дууны найруулагч гэхээр яг одоо жишээ нь манай ангийн Нандин Эрдэнэ ингээд ер нь бол хамгийн гол нэг дөрвийн Б курс бүгдээрээ оролцсон. Андаа энэ яаж, энэ яаж, энэ яаж. Жүжигийн бэлтгэл ингээ эхэлсэн цагаас эхлээд тайзан дээр ингээд гарах болгонд нэг нэгэндээ ингээ замчаа өгдөг. За, ингээ хатагтай Пэрэнэллийн дүр гарлаа гэхэд за миний найз саяны одоо арай л хэтрүүлэн явчлаа шүү те. Үг хоолой чинь ингээд арай чанга байгаад байна, орилоод байна ч юм уу. Тэг болгонд тэрнээс шууд ингээ замчаа аваад явхаар ингээд аягүй сайн болдог. Тэгээд жүжигчин хүмүүс бол ингээд нэгнийхээ үгийг сайн сонсдог байх хэрэгтэй. Тэгээд замчаа сайн авдаг байх хэрэгтэй гэдэг зүйлийг бас маш их ойлгож авсан..